Өвөр Монголын өөртөө засах орны анхны солонго шагналт. Сүлжээний уран зохиолын тэргүүн шагналт. Байран баруунх шөнийн утга урлагийнхны холбооны өмнөх тэргүүлэгч Расчамсын Настын шүлгээс. Талын зун. Талын зун миний нутагт тааваран жаргаж дурааран тоглог. Сүүнд ховдогсон туглын сүл сүргийн дэрэгдүр годгонож байсаар сөөмөлзөж байсан одон мичтийг шөнийн тэнгэрээс гуйдаа дунгахад сүрэг эзэмдсэн бүхэн мөрөл үчийн хөшхийг чичрүүлж байсаар сүвэгийн тулсан уулсын сүудрийг үүрийн гэгээгээр сэжээд хаяхад талын зун айлын бэрийн талд нь орж мэлмэлцээр айсвэ. Танан цагаан гэрийн хойморд тавхтай эдээ өргөсөөр айсвэ. Манаачин гэрийн өглөө хүссэн эсгэрэх чимээ улам чангарч маншуурч хэвтсэн хаврын зүүдийг эргийн сүүлээр тавшаад босгоход өвсний сорыг сансан тэмээний унсан бүх өндийн босож өвлийн сүрийг зансан цэцгийн улайсан царай өнгөжин будагшиж талын зун хөлгийн дороонд ташаал суугаад галгуулсаар айсвэ. Тайван тэнгэрийн хурган үлийг тастаж аваад зулсаар айсвэ. Дэнжид босгосон ханын хормой дээшээ улам шуугцаар байж дээвэр шаалдаг догшин шуургыг дэрсний намаанд өлгөөд хаяхад арзын эдэнд халамссан өвгөн арьсан зодгийн зам сэгсэрч ааруулын хүчинд хатуучсан хөө аранзал хөлгийн жолоо докторч талын зун таанын шүүсэнд таван хормойгоон тостоод өглөө тараг айргийн ариун шимэнд тамшаалж байсаар согтоод өглөө. Талын зун миний нутагт тааваран жаргаж дурааран тоглог.